Монцам агентлаг мэдээлж байна. Шинэ 7 хоног эхэлсээр Улс аймагт цаг агаар таагүй тэж үйлэрхэг салхи шуурхтай байна. Өчигдрийн шуурганаар улс нуур цөнгөө төрж, Монголын хамгийн том нуур мөсөн бүрхүүлээсээ салж эхлээд байна. Энэ жил баруун урд зүг рүү улс нуур цөнгөө төржээ. Улс нуурын цөн аль тал руугаа төрнө, тэр жил тухайн газар зуншлах сайхан болдог гэж нутгийн өвгөт хөгшөд ярьдаг юм. Улс нуур цөнгөө төрсөн үед 2-3 давхар байшингийн дайтай мөсөн уул нуурын хэрэг дээр үүсдэг юм. Нуурын цөн төрөх үеэр байгалийн энэхүү сайхан үзэгдлийг харах гэсэн машин унаатай хүмүүсийн цуваа нэг хэсэгтээ нуурын зүг хөвөрдөг.